Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын зохиолчдын эвлэл, Монголын залуучуудын холбоотой хамтран 20 дахь удаага зохион байгуулагдаж байгаа Хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадмыг үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Манай Монголын зохиолчдын эвлэлийн 90 жилийн ой, Монголын залуучуудын холбооны 20 жилийн ойн хүрээнд энэ сайхан Хайрын цагаан уул наадмыг зохион байгуулж байна. Залуучууд өсөн хөгжиж байгаа шин хүмүүсүүдийг яруу найргийн агуу их ертөнцийн рүү сонирхолтойгоор сэтгэлийн хөдлөлд татдагаараа энэ үл их онцлог наадам. За энэ дотор бол олон сайхан яруу найрагчид өөрийнхөө яруу найргийн замыг олж авсан. Залуу хүмүүсийн одоо сэтгэл зүрхэнд хамгийн ойрхон байдаг энэ наадмууд энтийг. Маш гэгэн сэтгэв. Бар хүн болгонд л байдаг сэдв гэж ерөнхийдөө бодож байна. Нийтлэг. Оюун дараас эхлээд за нодлонгийн одоо залуу зохиолчдын төлөөлөл болсон ган тулаг хүртэл нийт одоо 19 яруу найрагч энэ жил 20 дахь яруу найрагчийн шалгарах гэж байж байгаа. Би Өвөр Монголын Өрдөн Засхорны Шилийн гол аймгаас оролцож байгаа яруу найрагч Саран Сүхийн Чамарлаг байна. Би болохоор Ус аймаг Өндөр ангаас үнэн хүн. 2013 онд нэг удаа орж ирсэн. Энэ удаа хоёр дахь удаа орох гэж байна. Мэдээж үе тэнгийн найс нөхдөсөө суралцах, туршлагаа солилцох, сэтгэлийн сэнгэл хөдлөх тал одоо энэ наадмын зорилго орч байдаг юм да. Монголын залуучдын холбооны ураа болох бүтээн залуусаа ураа 25 жилийн туршид үргэлжлэнэ. Тэгэхээр энэхүү ураанд нийцүүлэн бүтээн байгуулалтын салбарт ажиллаж байгаа залуучуудыг хайраар хөглөё гэдэг ийм урайтай байгаа. Би өөрөө шүтээсэн барилгын инженер ангид сурдаг. Яруу найргийг сонирхдог, түүний өөрөө бичиг оролддог байгаа. Данхуудаага яруу найргийн тэмцээнийг үзэж байна. Мянган мянган сая сая зүрхнээс гарч байгаа тэрл хайрын мэдрэмжийг яруу найрагчид шүлэг болгон тайцнаас та бүхэндээ хүргэж байгаа. Энэ гайхамшигтай мэдрэмжийг үзэгч та бүхэндээ бид хүргэхэд бэлэн боллоо. Тавцхан уу. Гэдэг энд хүрэлцэн ирсэн болон цэнхэр дэлгэцээ үзэл суга эрхэм үзэгч та бүхэндээ энэ сайхан гэгээн тунгалаг өдрийн мэндийг хүргэе. Хайрын цагаан уул наадам маань энэ жил 20 дахь жилдээ Монголын Сэхэтний холбоо, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын зохиолчдын эвлэл, Улаанбаатар дахь Оросын шинжлэх ухаан соёлын төв хамтран зохион байгуулж байна. 2 дугаар шатанд за Улаанбаатар хотоос 43 яруу найрагчийн шүлэг өрөн бүтээл, за хөдөө орон нутгаас 18 яруу найрагчийн шүлэг өрөн бүтээл хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр цагаан уул яруу найргийн наадамд оролцож байгаа шилдэг 61 оролцогч яруу найрагч дундаас өнөөдрийн бүтээлүүдээс, өнөөдрийн хайрын шүлгүүдээс эрэг 25 жилийн туршид Монголын залуучуудыг, тэр дундаа бүтээн байгуулагч залуучуудыг хайраар хөглөх тийм сайхан яруу найраг төрөн гараасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Дорогие монгольские друзья. Сайн байцгаана уу эрхэм хүндэт ноё татагтай нараа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Оросын шинжлэх ухааны соёлын төвийн байранд ирэхгүй байхтай арга хэмжээг зохион байгуулж байгаад маш их баяртай байна. Цагаан уул наадам 58 дахь удаагийн болж байгаа Орос Монголын найрамдлын өдрүүдийн хүрээнд зохион байгуулагдж байгаад маш их баяртай байна. Та бүхэнд бүгдэд нь амжилт хүсье. Ингээд энэхүү яруу найргийн наадмын маань ерөнхий шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн шагналт шилдэг бүтээлийн алтан үд наадмын шагналт Содном Пил. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч Монголын зохиолчдын эвлэлийн бодлого зохицуулалтын албаны дарга Пүрв. За мөн Монголын зохиолчдын эвлэлийн гишүүн Гомбын Сэродын нэрэмжит шагналт Хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадмын 1996 оны тэргүүн байрын эзэн Оюун Дэлгэ. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч Чулуун Цэцэг. Эдгээр дөрвөн эрхэм хүндтэй бас шүүгчд маань өнөөдрийн цагаан уул яруу найргийн наадмын маань бас шүүхээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд залуу яруу найрагчдаа дахин амжилт хүсье. Цагаан уул 2018 яруу найргийн наадам эхэлж байна үзэгчдээ.
чи цовгүй шүхэрчгүй алхаж явсан. Чичрүүдэс хүрм хүйтэн намрын нулимстай тэнгэрд оршуу дээ. Мэдхгүй юм аа. Яагаад тийм дотн санагдсныг гэхдээ минийх байгаагүй бас хүнийхч байгаагүй чи. Шувуудын дуулалдах болоод хүмүүсийн хөлийн чимээгүй. Шаагж буй борооны сүржин дуул шанлан мэт сонсдох нь содон байсан. Цөө модны дэргэд бид зүрхээрэн ярилцаж зогсоход цонхоо ширтэх хүмүүс зүрхийг нь ойлгоогүй гэж итгэдэг. Хамаг бүхэн залхаам санагдсан үйтэй намрын бороондор хамагийн тунгалаг нүдийг ах чамаасал харсан яг ийм бороонд дахиж хизээч алхахгүй. Яагаад гэвэл чиний шиг нүд олж харахгүй нь төлөө. Сэтгэлээгөө сайхан байна. Хамгийн дөрөнд гарч ирнэ гэдэг бас надад бол бэлгшээлтэй байлаа. Одоо цагаан уул 14-нд оюутан байхдаа орж ирсэн. Одоо 2 дахь удаагаар орж ирнэ. Цахав аймагаас ирж оролцож байна. Хөдөө орон нутгаас бас нилээ олон оролцогчд орж байгаагаар бас нилээ онцлогтой байна гэж бодож байна. Өртөн цаанаа түүний нэмсэглийг хадгалж өврөө дулаацуулгыг чинь мэдсэн болохоор өнгөлн даллалтыг өөрөөс чинь сурч өдөлж амжаагүй дурлаа. Зүрхэндээ нуулаа. Харин хүлгийн цагаан бол яруу нарийн наадам дээр ийхүү гуруула гэр бүлээр хөрөлцөн ирж бас энэ яруу нарийн наадмыг ийм сайхан өнгөлөг, ийм сайхан хайр дүүрэн болгож байгаа. Танаа гэр бүлд бас амжилт хүсье аа. За баярлалаа. Нутг голын өхөд өмнөөр хойгоор хилхилдээд байхад номон хүмсэг цэнэ минь намайг хэдийнэн мартчихад байхад саруулаглахын намрын шинөөр сансаар л явдаг. Тэнг хүндэ би гэж. Самсаа шахируулсан энлэн ганцхан чамайг үгийлж санахын цагаан манан сан чигний үсэнд хургадгаа. Нодно цагаан бодол хайрын шүлгийн наадмыг 19 дэх жилд нь ирж үзэж исэн зорж. Тэгээ энэ жил өөр ин шүлгээ явуулаад ингээд оролцож байгаа юм аа. Номын санд ном биш чамайг уншина. Ойлгогдохгүй байна. Мэдрэгдэхгүй байна. Олчглоо олчглоо нүдэндээ нүдийг чинь зурчглаа. Өмнө чин дэлгэстэй гүн ухааны ном дуусчглаа. Өхөөр дөмхөн минь чи одоо хайрын ном уншилтаа. Ахаа ганцхан удаа нүдрүү минь харааж дэндөө адилхан болчихсон байна уу? Дуртай номтой ч би тав номын санд ном биш намайг унш. Ээж аа болъё. Эхнээс нь ном бичээ. Үрмэн уншиг бусд нь бишргэлдэ. Дөнгөс сая бас уншсан шүлгийг чинь одоо заал дүүрэн зэрэгтэл үзэгчд л одоо халуун дутна маш сайхан хүлээж авлаа штэ. Номын санд суужгаад би яагаад нэрэн гоё шүлэг их чалахгүй гэж санаад тэгээ битсэн байгаа. Ингээд эндээсээ битсэн болохоор хүмүүс жоохон таалагдуул гэж бодлоо. Энийл гудамжны дурсамж чиний шарахыг сэдрээдэг болохоор эхлээд гэрлийг нь хаг зөхөөд суух дуртай сандлыг чинь шатаамаар байна. Улаан хүрмний чинь үнрийг л мартахгүй тулд уушгаран биш зүрхээрэн би амьсгалж байна. Инхрийлэл бүрээр чинь өөрийнхөө хүлээлтийг сэлчгоод энийл гудамжийг чинь би хайрын төгөл болгомоор байна. За цаавал наадам бол сэтгэлийн их хөдөлгөөн. А залуу хүний эрч хүч. А залуу хүний хайрын их оргил. А залуу хүний өвсөн дэвчийн их дэвжээ болдгий. Энгийн үнэртгчин яасан сайхан юм бэ? Тэвэр тэвэр сарнайн дэлбэнээс илүүтэй тэмдэрэгдэж дэлбэлэгчин юутай хачин юм бэ? Энэ хотын модод агуу дурламтхай эрх навцсан бүхнөөрөн хайрын үг мэн нэгэн шөнийн үлгэрийг тед мэнг мэнгаар нэгэн сүнд ярчдаг наран саранд ээлжид дуулахаар нь намуу хүн горхыг сүмхэн чагнахаар нь салхтай хоёул хөг нийлэхээр нь сансрын үүлэнд жүтгэн дэрвхээр нь ой модыг би дуу чингэж боддог уян бэлэгт шүлэгч гэж боддог аялгуунд нэвтсэн хөгжим чингэж боддог авьяас гүжигчин их мөрөөдөгч гэж боддог. Аанх юунаас фейсбүүкээс мэдээлэл харсан. Тэгээд яг хөө шүлгээ сорьж үжи өөрийгөө сорьж үжи гэж уралдаж шүлгээ өгсөн. Тэгээд өнөөдөр юмурчээс шүлгээ уншчлаа. Энэ шүлгийг би энэ мэдээллийг харчаад битсэн. Тэгээд цагаан уул наадамд оролч ин гэж жирулж шүлгээ битсэн. Жирийн биш өдрүүдийн төлөө жинхнээсээ нэмсгэлж сурлаа. Үлми өргөө зүрхэндээ гүрмэн чи алхаж чадах юм бол өнөө шөнийн бүтэн сарыг борооны үүсттэй хамт өөртөө зориулъя. Гэхдээл гарыг минь натгаад хүндтгэн бихих ганцаардлын үднээс салж үл чадна. Сэтгэл гэдэг зүрхний хөрсөнд тарсэн цэцэг юм а. Алтрах модод энэ нур суугаад
алсыг ширтэгч гүн химнэлт минь үг гэдэг нь сэтгэлийн нууранд цэнгэгч шууд юм амарглын турыг хутгаар сийчихч гүн химнэлт минь ээ. Чамайг шаргалхан жимээр навчис үүргэлэн алхахад чинь зүрх өрөгдөнм гүн химнэлт минь яагаад намайг сонсохгүй байгааг чинь яагаад намайг харахгүй мэт байгааг чинь яагаад тэнгэрээс бороон тусал мэт бууж ирээд сормөсн дээр чинь тогтох гэж тэгтлээ их хүсснийг минь яагаад чи ойлгохыг хүсэхгүй байгааг чинь яагаад ч би үл ойлгоно гүн химнэлт минь. За цагаавал наадамд одоо би одоо жил алгаслаа оролцож байгаа. Хайр гэдэг чинь бол угаасаа алсаараа тэмгэгийн зүйл учраас энэ дандаа гэгийн шүлгүүд уншигддаг. Тийм учраас би илүү дуртай юм болоо гэж боддог. Тэгээд цагаавал наадамд сайхан болж байна. Баярлалаа тавхантай. Чиний нүдийг яг намрын хуучтын мойл гэж боддог. Игшгэ энэ бүхэн ихнээсээ л зүуд байсан бол дахиад хизээч бид учирч чадахгүй. Гэхдээ цаг хугацаа дуусаагүй болохоор энэ суйранд эргээ төрч чадвал чиний уруул дээр унах цасан ширхэг гэл болно. Үнэн гэвэл яг одоо энэ ганц өвсөн дээр дэлхий тогтож байна. Үндэснээсээ үзүүр хүртэл чиний тухай надад ярьж байна. Ганцхан ширхэг өвсөн дээр ч орчлон гэд ингэлэгдэж чаддаг болохоор гарцаа байхгүй хайр ийм магаа. Хөхий уулын хошуунаас үүр бидр хөглөө үүр хөтөлгөө мөрн зэхэж наран зүхтэй эргэцнэ. Долоон бурхтын чандад хүсэл өргөн зоримгшиж одоо дорнод Монголын талаас би ураг гуйхаар мордлоо. Одоо ховдын залуу дорнодын бүсгэд дурлсан тухай ийм шүлэг уншлаа гэж хүмүүс бас шуугж штэ энэ тухай. За тийм нага сайн болсон бүсгүүдээ те зориулж тийм бичсэн шүлэг байгаа. Тэ нэг жилийн өмнө бичижсэн юм аа нэг. Одоо тэгээ дараагийн шатанд одоо өөрийнхөө шүлгүүдийг ус мэдээ цойж л ирсэн байгаа бох. Дараагийн шатанд одоо хэр үлдэнэ гэсэн одоо ихтэлтэй байна вэ? За ямар ч гэсэн 2 дугаар шатаа бол давна. За 3-аас айл унших шүлгүүдээр нь л зэгцсэн байгаа. Ер нь бас сойлго гайгүй гэж бодож байгаа. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа. Залуучуудын тэр оргилсан, дэвэрсэн, тий ухаарсан, тийм гүнсэн тэр бүхнийг харуулснараа их онцлог байдаг. Залуучууд хайрын шүлгийн цагаан уулын тайзан дээр шүлгээ уншина гэдэг бол өөрөө их том шагнал юм байна. Би 3 дахь жилдээ одоо цагаан уулыг шүүж ийн хайрыг бас нэлээд өргөн сэтгэж ойлгодог болсон. Шүлгээр бас илэрхийлэх тэр хайрыг бол их гоё гаргаж ирж байгаа баяртай. Ер нь бол ертөнцийг авч үлдэхийн тулд зориулаад энд уншиж гэнэ гэж ойлгож байгаа. Энэ наадмаас, энэ дугуйлангуудаас залуучууд мань өөр өөрсдийнхөө өнгийг, өөрсдийнхөө анхны номыг олж авдаг юм л онцлогтой л да. Болцоод өдрүүдийнхэн дурсамжиндан адис авах бүртэн санах цагаан уул хайрын шүлгийн наадмын 2 дугаар шатанд 33 шүлэгч шалгарч ирсэн уламжлалтай. Харин 20 дахь удаагийн наадам өмнөх жилүүдийнхээс өргөн болж 2 дугаар шатанд Улаанбаатар хот болон хөдөө орон нутгаас 61 шүлэгч шалгарч шүлгээ энчлэн уншсан юм. Дурлал хайрын дууллаас гадна эх орон ижи аавын хайрыг багтан дуулсан шүлгүүд ч уншигдж байлаа. Дараагийн шатанд 13 шүлэгч үлдэх байсан боловч шүүгчд 16 шүлэгчд наадмыг цааш үргэлжлүүлэх боломжийг олгосон юм. Огтлон үргэлж нээлттэй. Зүрхэнд тань тушаасан шүү. 18 оноотойгоор ган хүрэл. 17 оноотой алтан хуйг. 16 оноотойгоор жамбал дорж. 15 оноотойгоор мажик гарвийг урьж байна. 15 оноотойгоор дивэ жаргал. 15 оноотой сайн баяр. 14 оноогоор дархан хөөсгөл. Мөн 14 оноотой алгаа. 14 оноогоор очир төмөр шалгарсан байна. 13 оноотойгоор оргил сайхан шалгарсан байна. 13 оноотойгоор цомрлог шалгарсан байна. Баяр хүргэе. За 12.5 оноогоор ган тулга шалгарсан байна. 11 оноотой яруу найрагч бямб долгор. За мөн 11 оноотойгоор булган 3 дугаар шатн шалгарсан байна. Мөн 11 оноотой дорч палог. 10 оноотойгоор бямбд орж шалгарсан байна. Танд баяр хүргэе. Та бүхэндээ амжилт хүсье. Цагаан уул 2018 яруу найргийн наадам үргэлжилж байна. Ган хүрэл таныг хүрж байна. Чамд би үргэлж үнэн ярина гэвэл тэр амьдрал биш. Чамд би үргэлж худал ярина ч гэвэл тэр ч амьдрал биш.
Чамайг би үргэлж бусдаас харамт наа гэвэл тэр хайр биш. Чамайг би үргэлж бусдаас харамлахгүй гэвэл тэр ч хайр бишээ. Цаг цаг там бүхэн болдгором болж байр байрнаас ам бүхэн ховрдгаран ховрна. Хоёр би чамд хачин их итгэдэг шиг чи надад тийм л итгэдэг байсан бол биелшгүй мөрөөдөл бүхнээм би биелнэ гэж бардамхан бичижгээд чиний дэрэгдээс үхлийн хүртэл үргэнэ гэж бодох байлаа. Би чамд хачин их хайртай шиг чи надад тийм л их хайртай байсан бол үдсгэлн сарны дор ангилэн цэцгсийн дунд үргэлжим би 22 то гинхнэрэн чи 19 то охин хээрэн явх байлаа. 3 саргүйдэж гэрэлтэх сэтгэлд минь чи сарнаас гэрэлтэ сарам билээ салхигүйдэж сэвэлзэх хүсэлд минь чи сарнаас салхинаас хүчтэй салхим билээ. Наргүйдэж халууцах биенд минь чи нарнаас халуун нарам билээ үггүй цоглох зүрхэнд минь үл давтагдах аялгуу билээ. 4 Даашин зүний чинь хормоо ирвэхээ болон нисэхэд дасад дурлсан сэтгэлэн цэцгэнд би орхидог зүрхний минь яргуй чиний хөвлөгөөс торнохот зүүдэлт сэрэг шиг алсаас ганцхан чамайг л хүлээдгээ. За ордл. Одоо та бүхний өмнө алтан хойхийг урьж байна. Хагцлын тухай шүлгүүд. 1. Хагцлын үнэн. Удаан гихч нь ширтэж хөвцсөн, тэгээд зөөлөн үнссэн эхэлсэн тэр үйлсэн нүд шаналсан дүрээ нуугаад нулимстай эргсэн төгсгөл нь энэ. Төсөөлөлд багтаагүй зүудний олон төрх чиний тухай бодолд хэлбрээ олсон төрхтөөл бид үхэх тухай бодож уйлсаар ирдэг шиг санагдсан мэдхгүй чамд хайртай гэж хэлсэн минь миний л хийж чадах хамгийн том алдаа шиг санагдаад. 2 Эргэж ирэхгүй тэр үнэн хэлсэн итгэж байгаач эргэлзсэн нь эсгүүлж цус шүүрсэн ч өвдөөгүй эмтэрсэн жаахан зүрхэл байна. Буцаж ирэхгүй би үнэн бодсон түүнийг буцаах гэж зүтгэж байгаа нь буудуулж бяцартлан дэвссэн ч өвдөөгүй буруу харж үйлсэн зүрхэл байна. 3 Хагцлын зүвтгэл. Уулзмаар байна гэж залгвал дэгдээд очихоо мэднэ энэ зүрх. Учирсан өвөл цасны будраа хөлөрсөн алга уучлал дунд чинь багтах инээмсэглэлийг санан хүүхэд шиг гинэн занд чинь энэ хайр хүзүүний оролт шиг зүйлттэй яваад итгэн өөрийг минь багтааж шүлэг бичвэл чинь өмнөхөөсөө ч ирмэг амьдрч чаднаа. Баярлалаа. Залуу яруу найрагч Жамбал Доржиг өрж байна. Архан талд минь гэтэж ирээ зогсоход амьсгалаар чинь танин чамайган үг дүүгийн өөдөөс ширтээд байвал чинь нүдээрэн танин үнсэх гэж сурвахгүй ургунан эрхлүүл чинь үсийг чинь нилээд санаа алдаж танин олон эргэлттэй амьдралын тойрогт одоо ганцхан гэсээр үрдүүлдэн талын жаахан шувуухай тасхийн жиргэх үүрээр танахаас мордохгүй өдийг хүргэн үүдэр чинь дахиж өнгөрөхгүй гонигтайхан алхвал үрд явах нь гэж бодоорой. Жирийл нэг өдөр туглаан тууж явхад чинь жигүүртэй мэт дөрөөн дээрээ зогссон байвал хайрлаж дурлсан гал халуун сэтгэлийг нь хамаагүй үг хэлж цочоож болохгүй нь гэж ойлгоорой. Гунан хар үрэг минь алхахдаггүй мэт сэтгэж гурмсан харийн үгэнд чөдөртөө яваач хамаагаан хаашаач хамаагүй оргуулж мэдэх хачин тэрэг ааштай минь аргадас хийгээд л хайрлаарай. Мажиг гарвыг өрж байна. Урул дээр хүрсэн урул, ээжийн хийсэн ороон хоол шиг санагдсан. Түүнээс хойш зүрхний цохилтыг би түүний урул гэж нэрлсэн. 1 Хирээ хүртэл дагжин зохтах,
хэлбэргүй хийцгүй 9-р сарын засаа. Чиний дэрэгдээс миний бус, чиний л амьсгал мэдрэгдээд, өөрийн минь би бурхны зохиосон аль нэг дүрш шиг санагдаад, сэтгэл нэг л жиндүүхэн гонигтай, яг ийм өдрүүд бидэнд хичнээн тохоохгүй. 2. Өвдөлт цаг хугацаа 2 гэрэлжээ. Өвдөлт ихээс шанлан үдсэн ядалт үхэл химээх 3 ихэр охин төржээ. Цаг хугацаа аа болжээ. Цаг хугацаа зөвхөн 3 охиныхоо төлөө урсах болжээ. Цаг хугацаа аа болжээ. 3. Дөрвөлжин сэтгэлийн гурвалжин дээвэр дээр тогтох. Дөрвөн нүдтэй өнгөцхөн жаргал эмчи. Урд шүнийн халуухан бодол өчигдрийн дурлсан залуугийн инээмсэглийг санагдуулсан ядрангуй хөгжимчний зөөлөн айц эмчи. Уран зураг сонирхчдийн хүсэл тачаангүй тэмүүлэлтэй учраа тагтсан залуугийн нүд загасны сэлүүртэй. 4. 9-р сарын гунигдал дунд зас зүрхнийхээ зохилтыг мартах нэ. Засан ширхээр үнсэлтийн ороогоод явууллаа шүү. Заснаар л болгоомжтой алхаарай. Уруул дээр чин буух төдийд учрах холноо бид чамд би хайртай. Одоо та бүхний өмнө дивэ жаргалыг урьж байна. Гарнаас нь өөр хин нэгний хурууны хээ тэмтрэгтгэд газар дээрх хамгийн гонигтай хүн би болдог. Үзэн ядах минь хайрлах сэтгэлээс л ургасан. Үзэн ядагдхын тулд өр зүрхнээсээ урамсан. 2. Зүрхнийт нь цохилчих сонсогдох ханийн цагны чимээ. Түүнийг зогсоочхул чи өөх юм шиг мэдрэмжүүд. Гадаа нарлавч сүудэр дагах ганц би өгөн шиг. Ганцаардлыг минь хэн сайн мэдэх хүлээ. Чулуу мэт дурсамжууд элэгдэн хуучирсаар өдр өдрөөр сэтгэлд элс мэт мэтрэгдэн. 3. Алхсан мөрийг чинь надаас нуухаар гадаа цас бодорч байна. Одоо л явчихсныг чинь мэдхээр зоригтой боллоо. Нүдэн дотор минь цас хайлж байна. 4. Хагарч бутарсан сэтгэлийн минь дээр хайртай гэдэг үгэл бүтэн хിവэрэ үлдчихэ. Хамгийн гонигтай үедээч харж нэмсэглэж болох хайрлмаар гэгэн хүнл зүрхэнд мөрөө үлдээжээ. Баярлалаа, баяр үргэй, твэ жаргал байлаа. Одоо та бүхний өмнө сайн баярыг өрж байна. Хоёр биений халгай шиг дэврээ. Сүүлчийн амьсгалаар минь хамтдаа олон жил амьдрий. Чи над руу, би чам руу амьсгалье. Нэгэн л эргээ тарчих бол хоёулаа өхье. Таалагдчих вэ нүү хайрт минь? Таалагдахгүй бол явдаа. Цаг хугацаанд чи бид завчулж байгаас хойш тус тусдаа ябвал болтоход амар биз. 2. Гар минь чиний гар мэт. Хөл чинь миний хөл мэт. Би нээж, чи нээж. Би гонгилж, чи гонгилж, чивэлт хайрын төр даланг чинээндэл тогтоом мэрсэн. Одоо чиний эвдлчгээд явсан цээж энхад чиний гараар би зурч миний хөлөөр чи зүтгэснийг ойлголоо. Үтэхгүй гээд чи яах вэ? Өрөөсөн явхад эвлэжихгүй хөдлөө. 3. Чамайг ногоон гэрэл уснаас хойш би улаан гэрэл байхаа бийсэн. Цааш л. Дархан гүсгэлийг өрж байна. Хайрт минь хоёлоо охидоо савлуур хийж өгье. Сэтгэлээ суудл болгож, итгэлээрээ олсыг орлуулж, газраас тасран тэнгэрт хөөрч, гариг ирхэст ойртох шиг санагдах, ганган бусч бат бөх савлуур хийж өгье. Чи тэндээс, би эндээс тэднийгээ дэмжиж, чи охидынхоо нүүрэн тодрох мишээлийг харж байсаад л би харин тэднийхээ инээдийг чимээгүйх сонсоод л ажин дүжин орчлонгийн анир үргээх охтийнхоо аз жаргалаар зүрхээд ижээж амьдраад л бай хайртай. Баярлалаа, дархан үсгэл байлаа. Одоо та бүхний өмнө хаян хэрвагийн алга. Амруу мэн урсан цагаан сүв ам байсан. Алг хоёр нүдэ нэхэд ижинэр ээдэг байсан. Эвилэг бүвэн дүү уянгамн байсан. Эсхий үнэг дээрээс элбэддэг байсан. Адууны хөлсний үнэр шингэсэн. Аавынхан дээлний захан дарагддаг байсан. Хэл хөлд би орхосоо өмнө тоо толгоны тортог суусан хөгөр домлуулдаг байсан. Тоостын орчлонг би туучдаг байсан. Харанхуй шөнөөр би бурхалцсан туулай болчхоод
хардарсан зүүдийг дундуурна зүстэг байсан хөл хөлд би орхосоо өгнө. Аавынхан ээжийнхээ ахынхан ихчийнхээ гараас гар дамжин агаар дээгүр би нисдэг байсан алганы хэн дээр би бууддаг байсан хөл хөлд би орхосоо өгнө. Энэ хорвоод би өглөггүй байсан ихийн цагаан сүүнээс өөр авлаггүй байсан. Эхэн дуншиж өгдөхөд дэлхий шаналдаг. Энгэрт нь харин эсэргээр үрэн байсдаг. Гэн томоогийн үрэн таны хаан дэргэд нэлхараад гэдэс өсхөөс бусдыг ухаарсан биш дээ. Нойргүй хонсон шүний чинь тоолсон биш дээ ээжээ. Нойтон сормуустай үрэн тоолсон биш дээ ээжээ. Үлгэр ярьж өгөө та намайг унтуулдаг байсан болохоор үхэл хацлыг би тоолсон биш дээ. Өвөр бор гертэн дуу адан залгиаж өлгий жив хоёртой дуртай дургүй эвлэрч ингэж л би ижийдэн ирсэн болохоор ээжий гэж дуудах бурхантай байдаг. Ихрэн мэн та шүлгий мэн болгоо. Энэ чамд хэлэх хамгийн сүлчийн үг би чамд хайртай. Баярлалаа. Тухайн үед төрүүлж исэн үеийн сэтгэгдэл, тухайн үед уншиж исэн одоо тэр шүлгийнхаа тухай иргэн нэг санал. Арлаа нэрдний чирх маань дөрүүлсэн, гонооч аялзан гэдэг хүн дөрүүлсэн, өлзий идэх ус гэдэг хүн дөрүүлсэн тий. Энэ наадам төрүүлнэ гэдэг бол нэр үндэг нандин байх юмсан, шүлэг бичих юмсан гэдэг мөн чанарыг над суулгаж өгсөн наадам бол энэ наадам. 17 настай одоо дурлчаад анхны арцаар дурлчаад тэр дурлалтад зориуллаа шүлэг бичижсэн. Тэр шүлгээрээ л би төрүүлсэн. Тэгээ 3 намар шууд зэллэж гол эзгүүрлээ. 3 намар шуранхайн хадаж найр хавтгаарлаа. 3 намар шүүдрэн сарцаж ингэрж индлээ. 3 намар шүлгэн гэлхэл нэг нэгээрээ тасарлаа гэж бичижсэн бол за өнөөдөр бол миний одоо 20 жилийн дараа тийм ээ 41 насны өндөрлгөөс харахад миний хайр бол асар том өргөн болжээ. Тухайн үед бол зүгээр дурлан залуудаа хайр илэрхийлжсэн бол өнөөдөр дэлхийн ертөндөд эх орондоо үр хөөхтэй хань ижилтэйгээд миний хайр бол асар том орон зайг эзэлсэн байна. Энэ олон удаагийн хайрын цагаан бол наадмаас бол одоо цорын ганц эрдэнэ очир маань энэ наадмын хошоо шагналт байдаг. Дээрээс нь өнөөдөр бас тэр эрдэнэ очирын шүлгүүдээр хүмүүжсэн Эрдэнэ очирын шүлгүүдийг уншсан, Эрдэнэ очирын шиг сайхан ярууныгч болохыг хүссэн сайхан ярууныгч дүн яг тэр Эрдэнэ очирын шүлгүүч сайхан уянгийн сэтгэлийн мэдрэмжийн тэ ийм сайхан шүлгүүд бас уншигдж байгаа нь бас таатай байна. Очир төмөрийг өрж байна. Байн суутал нэгэн бүлэг хөх тогрууд тэнгэр хертэн зэлэлэн одож бадаг нөлмс унахсныг нь би бороо хэмээн дүүрэн санахад итгэж хүлээсэн чиний дандэрлэг Намрын салхин гандаж, ирхийн совин бүдгэрүүлэхэд төөрсөн дөлмөс, Товчинд торон, чанад алсын зүн хүгүн хүслингийн галыг ноцоож, Чамайг надад учруулсан хайрын бурхны үгийг шивнэн, Аниргүй бүдэд нөмгөн дэрлэгтэй бүсгүй цочин өвдөж, Арав төшин нэр айлхад хүүдөрхөн зүүдэн тэнтрэгдэн, Малгай малгай цасан хормой шүргэн завсгад сэрэлд өгдөн магад тэр агшна чиний хөхний товч чимчиг нээл буй за дандаа чамайган мөрөөсхийн ариун шалтагт идэр зүрх минь өвдөд даруй царайгч нь гармагц эдгхийн учрын маш дүлэмжээ хас цагаан сарны чон газар бөөжүүлэх хэмрийн дарцаг идэрвэд харууг сүвлэн ганган шаргаран танайхыг тэмцэн загилнам аяа ийм л хайрын Гэцгийн сүлжээг шүлэг бичдэг гараараан задалж Асгарсан сарны нэл туяанд Ангир цагаахан цээжигч нь үзнэм Ижий бомбон хөхний ариг гойхон довчийг Сарны туяа эмэрэг шүн Их хайрын гэгэн сөвнгор Чамайган үнсгэд аймсан цочог үзэгдээд Рамин уулнааг чүнчин даяанж Гэргийгэ мөрөөсөн Үүлэн зардас илгээснийг санаж Аршаан хурын нөлмсийг чин Халуухан уруулаараан шимэн аргадлаа. Тэмдэгэрэгч үүртэй хамтаяарч ганган шаргын хатраан дэргэцнэм. Тэргүүлэгч онжилүүдийг чамтайган хамд үдэх угтхыг мөрөөднэм. Анхил гэжгэн затхай хайж тогтлон байж шивэнсэн үгийг чинь хайрлан санаж. Аз жаргал энэ галуулаан зэцгийг
хөвтөн байж билгэсний чинь хайлан дурсаж ихтэлтэй жаргаран газар холыг тэмцэн гэр өдөн ярнан би эрх сайн 17-ны болцоо төчрлийн тул шүү. Очир төмөртөө баярлаа. Одоо та бүхний өмнө оргил сайхныг урьж байна. Чиний өнөөг шалтгаа миний нулимс юм бол хаврыг би гарцсан дотор чин үлдээмээр байна. Сэтгэлээс минь ирхэн гэгэлтэн талаас чин сэрд нэг үзмээр байна. Гүнэг зуулан урах бороон дундуур, гүнэг цуглуулан алхмаар байна. Зүрхэн даахгүй гэгэлхэн тал чин зүудэлт нэг сэрмээр байна. Амьсгал дарах цасан дуудуур, чагнаж мөгрөө гаргамаар байна. Арилхаас нүм чамтай хамт хайрын үгөө шинмээр байна. Чиний нэг шалтгаан миний нулимс юм бол шууд үгүй гарцсан нутрчин үлдэмээр байна. Үргээд нисэх тэр гэгэлхэн тал чин үрд би үлдмээр байна. За баярлалаа. Оргил сайхандаа баярлалаа. Одоо та бүхний өмнө цамирлгийг урьж байна. Намрын сэтгэлэг шаргалдан шаргалт саар намар одон шаагах бороон дагаж одон солонгийн өнгөн хурааж бочин сунгаж сунгаад нёгийг үлдэн сансаар бочхтан жургаан өнгөтэй сайхан солонго намрын сэтгэл надад үлдээсэн цэнхэр мөрөөдөл нэмэрсэн борооны хочирсан өнгө алган дээр минь бүгж тавиад алсад явсан хүн шиг их талийнхаа борооныг итгэж үлдээсэн өнгөөр нь хүлээн хойтон жилийн анхны бороон холж ярхийг нь ухтаж хүлээн хантал шаагаад солонгонд дэлгэхэд хамгийн гоё өнгийг нүгэн намар өрөөнд жум болон надад ирэхдэн бороо дагуулна солонгийн өнгө нь долоо болон сэтгэлийн минь хорвоо бүтэн болно. Одоо та бүхний өмнө ган тулгыг өрж байна. Цаг хугацаа өнөөдрөөс эхэлж өөрчлөгдөн цас дээрээс бус дэрэгдээс өвснөөс ургадаг болно. Цагаан сүүдэртэн дулаацгч улаан шувууд цармын шилд бус тэнгэрт өндгөлдөг болно. Үзүүргүй цаг хугацаа өнөөдрөөс эхэлж өөрчлөгдөн үүлс давлгаалгаасаа уйдаад нөмгөн хивнэгэн тайчаад үрлэн мөндрөн жимтээ сансрын харьяат биш болж урвахад өдөн сэгсрэн зугаацах эдрэхэн бүрэгдийн жигүүрээс бороо ордог болно. Гандамл цаг хугацаа өнөөдрөөс эхэлж өөрчлөгдөн галвийн үеэс одоо хүртэл ассан уулсын амьсгал давчтлаач гал сүнстэй наран ижи сондрон зөнтөө инээмсэгэл нуулаач газрын мөнгөн зулай мөнхөд зүудэн тарсарил байх болно. Цаг хугацаа өнөөдрөөс эхэлж өөрчлөгднө. За баярлалаа. Ганд болох та баярлалаа. Одоо бимэд долгорынхоо шүлгийг хамтдаа сонсъё. Тинүүлчин хүслээр мэн намсгалсан одод халгайн дээрх цэцгэс шиг үдсэглэнтэй хүрхэл юм бол түлэгдэн яолох болохоор санагалзал бас солиорл мэн тэнгэр талга хайрт мэн уйтгарыг мэн шатааж амь зуудаг галанд улалцсан дүрэл зөвч үл уйрах ган шиг даан жинхрийнхэн байвч хүрч чүлч чадах далайн гүндөх дүнчүүрийн настай эрдэн шиг тэнгэр дилүүцэн цэцгэс бороо болж ирдэг тэгэж цаг хугацаа залуучдаг болохоор тонирхал бас гомрохол мэн газартч алга хайрт мэн төрсөн биес мэн гав гинжиндэн уяатай гүлэг шиг гаслах төрсөн сэтгэлүүд мэн жалг сондуулын эролд нэг нэгэ дулаацуулан аргадах шүлэг уншиж өгөх хайртай гэж майны тоог үйцэг шиг олон олон хэлэх ингэж зоос гүйлэгдэг өвөө зовлон бас дурлалыг мэн алгандаа шившин сэгсэрч атхан дээрэ жимбитл үрдэг болохоор инээмсэглэл бас инхрийлэл мэн эн бийтмэн чалга хайрт мэн өөр бас хинэн над шиг чиний охин цогтж хүлчүүрхэх бол өөртөөгөө ярьж ганцаардах бол салхины шивнээ хүлэн догдлох бол харна өөр бас хинэн над шиг харнагны ширхэг нарны утсаар чамд самт нэгчгээд хар торгон хамжаарын үгийг чэйжлэн суух бол халуун мэс хагчж сарыг химлэж өөрийгөө гоёод чиний харцыг хайн тэнүүлчлэх бол өөр хинд бас чи над шиг дурлаж тэнүүлчин болох бол булган өөрийнхөө шүлгийг төлөөлнө. Түүнд зориулсан батгууд би чамд хайртай байгаагүй. Битсэн шүлгнүүд мэн ч бас худлаа байгаагүй.
бүх дурсамжуудаа цасанд даруулчихсан, бүх итгэлээ хуглаад гал түлчихсэн, бүх халуунаа хэн нэгний дотор асгачихсан. Би тэгээд чиний төлөө биш, би тэгээд хэний ч төлөө биш, би зүгээр л цэцэг харахын төлөө, дуу сонсохын төлөө, дуугүй сууж нүдэн анихын төлөө, дуулддаггүй авиануудыг дотроо нь зөвлөөлж, духан дээрээ цаг хугацааг нууж, амьд яваа, амьдарч яваа хүү юм. Хоёр, бөөн цагаан үүл байлаа, бүрхэх хүчиргүй тэнгэр байлаа, би чиний чи миний ийм цагаахан амьдрал байлаа. Холоос чамайг харуутал зүрхийн холон гаргаа шидчихмээр, хоолойгчийн сонсон ихээр хамаг бийж чирч хаашаа чим зүхтмаар санагдлаа. Орд дуу тавим их хашгараан дундаас, олд сонссон саарал авья, олд нээсэн саарал гариг минь, зоримог үндийсэн сэтгэлэн би, зогсоо чадахгүй одоо. Бүүн цагаан үүл байлаа, бүрхэх хүчиргүй тэнгэр байлаа, би чиний чи миний ийм цагаахан амьдрал байлаа. Баярлаа. Одоо та бүхнийхээ өмнө яруу найрагч Дорж Палмиг урьж байна. Нүдэн нэг, юу таач зүүрлэшгүй чиний тунгалаг нүдэнд, навчис жингүйдэж хөвхөн уснаас үсэрсэн загас агаар тогтос хийг шиг, дур зоргоороо намирхан шинхэн дэвтрийн цаас дуугарах шиг, навчис хагдрахдаа хинийж нэрлээгүй хөгжим ихшгэлүүлээд чиний нүдэнд, цонхоор цэв цэнхэр тэнгэр харагдаж хэн нэгэн хөшиг хаах шиг, тийм нэг цэнхэр туяа татуулн нүдэ эрмэгт чинь анчнаас зохтож яваа гөрөөс гинт зогсох шиг, ахиа зүрх минь цоглохгүй юм шиг нэгхэн хэсэг зогсчихлоо. Цөөрмийн гүнээс сар хэрэлдэж навчис хаялж, цөөхөн жиглээ хоёр хоёроороо холбоотой дүрсүүд, хайр дурлалдаан шатаж яваа залуу хосууд юм гэдгийг чиний нүдийг ширдэж суугатай мэтлээ нүдэн минь. Уулын хавсалдах хэнийч мэдхгүй булаг шиг, бор шуухан жиргэн долгис хийх усны мандал шиг, чиний тунгалаг ертөнциг хайрлахад надад чиний нүд шиг ариухан сэтгэл хэрэгтэй тийм үү нүдэн минь. Хоёр, чиний нүдэнд давлгаалах, чиний нүдэнд давлгаалах далайн загс юм шүү би. Дорж боломдоо баярлаа. Бимбд орж таныг урьж байна. Цаг мөгч алдагдсан өдрүүдээс уянга төгөлдөр хаан хөгжмийн хатан ихшгэлэнд урвал сүргэнлэх хондгаа надад юу өндөргөв, улаан дашин сэншин нэнгрээ тэнмэл харцнууд эргэлдэж урдын танилж атал харам дөргшиг үсгүй минь. Эргэж байсан тихэд онцэг од ронцгийн хэлхээгээр, эрхэлж байсан ор залуунаас орон зайгүй чөлөөнөр, эвцэлдэж байсан огт мэдхгүй сэтгэл тулангүй, эвлэлдэж байсан оройгүй хүслийн өрчс оргил тэмтрэн шононгүй, хурч хүрлцэх хүсэл дүрэн жамтай, хүзүү эсвэл уруулаар чин наадмаар, хун цагаан зөөжин чин туйлахын хүсэлэнд оролж, хувцыг чин хутгаар дайжмаар, хүр хүсэл, хүртөх хүсэл, хүлээх мэдрэмж, үлээх агшин, итгэл гэж ярах, илхэл гэж ярах, ижилхэн тэнцүүгэн хүсэл, илүүчгүй дутуучгүй шунаглалаа. Янжуурийн утааны үзүрээс сэжүүр иргэн, янгийн үхс хайр мэдэх гэж бодол зүсэн, ялгуунгаг хавар дуудах сэрэл мэдрэмжийг, ярын маргийн тэнгэр, янжин лам шивсэн бизээ, цаг мөч алдагдсан өдрүүдээр засаар шуурж тэнд нэг аваачвал. Баярлаа. Зургаан яруу найрагч бас тодорсон байна. Алтан хуйг 18 оноогоор шалгарсан байна. Мөн 16 оноогоор дахин хөвсгөө шалгарсан байна. 15 оноогоор очир төмөр шалгарсан байна. 14 оноогоор залуу яруу найрагч Амбал Дорж. За мөн 14 оноогоор залуу яруу найрагч Ган Хүрэл шалгарсан байна. Мөн 13 оноотойгоор Дивэ Жаргал шалгарчээ. Залуу яруу найрагч Алтан хуйг өөрийнхөө шүлгийг төлөвлөх нэ. Инх саруул зориулуу. Нэг эхлэл. Өглөө нь ууж өчигдөр нь шартаад, өвдөөгүй дүр эсгэж ажилдаа яарч, амьдрал дурлах энгийн томьёолол дунд төөрсөн сул дорой бүтэлгүй намайг сайхан охин хөтөлж алхдаг билээ. Хэвлийд нь хөтлөх бяцхан үрийнхээ хүйсийг нь таах шиг ирээдүйн тухай ярих дурггүй тэрэл занд чинь ямар ихээр татагдаг гэж саруулаа. Дүүрэн хүнтэй гудманд чанга дуугаар, дур зоргоороо шүлэг уншиж гараа дэвсэн ч чимээгүйхэн инээмсэглэж зогсоод жүжиг дуустал, чи цас мэт хоёрын тухайл бодож чадах уу?
догдолж бас уйлж хандаггүй бицхан жаал дотор минь би дураараа зохиосон бүхнээ өөрийнхөөрөө тэр мэдэрдэг юм суцаараа дүүрэн морфин шахуулчаад инээмсэглэж байвал сэтгэлдээ чамайг л дурссан гэж бодоорой саруулаа хоёр төгсгөл гарнаас минь атгаад алхах хөлийн чинь химнэл энэ хотын хөдөлгөөнтэй тун шиг адилхан өнөхтэй үедээ санаж тайтгардаг дурсамжуудаа удманд хөглрүүлж үлдээгээд цааш би явлаа өөрийгөө зовж байна гэж итгүүлсэн өрөвдмөр зан чанараа гээж орхилоо өөрийг чинь хайрлахад шанал огтоос хэрэггүйг өнөөдрийн үйлс салхинаас авлаа баярлаа сүүмгэр хөдөж харцанд минь уйтгар үлдсэнгүй сүүлчийн удаач гэлээ бид тэврэлдээд хагцлаа өнөхтэй үедээ санаж тайтгардаг өнгөлөг олон дурсамжуудаа удманд хөглрүүлж үлдээгээд цааш би явлаа зааяр дархан хөвсгөл өөрийнхөө дөрөвдүгээр шатны шүлгээ тайлбарлах нэ би чамдаа хэлсэн шүү дээ хонгор минь бидний орчлон сайхан зүйлс зөндөө гэж навчсыг нэг нэгээр нь алган дээрээсээ үлээж суухдаа нэг тийм жаргалтай дуугүй сонсдгүй гэж өө. Мөчрөөсөө салан анх ниснээс нь хоош мөрөөдлийг нь биелүүлч юмн дахин нисгсэн учир тед дуулж байна. Намрыг хамгийн сайхан улирал мөн гэж би чамдаа хэлсэн шүү дээ. Эзгүүрсэн нуур гонигтай харагдахч түнд хаврыг хүлээх итгэл би. Яг л дэрэгдээс минь гинтхэн алгуулчгоор ч нь юу ч хийлгүй. Явсан газар чин эртэл чин зогсох шиг минь эсвэл өөдсөн охноо дээр өрөхөд инээ талдаад нисч байна гэж үнэн голоосо хашгирдаг шиг минь цагаахан хүсэлт минь цаг хугацааны минь намар минь цас инээ чаддаг гэж чамдаа хэлсэн шүү дээ. Чиний минь ингэрт охин минь ялхамсдаг шиг алгаа дэлгээ цасан ширхгийг тостоо хайрт минь амьсгалан дүгжээ тэдний нэхийг сонстоо. Анхны цаснаас бусдын инээдгүй юм шүү дээ харт минь. Одоо очир төмөр таныг урьж байна. Цэцэг сийн торгон дэлбэн чүдэр хундаглан түүгээр нарыг услан амс хийлгэж. Цээжний цанах цун гүник мянган бодлын хон учгийг өрднөм. Эр сурн сэтгэлийн живчрээс тайлж чинийхэн дээлийн нөмгөлхийг бодолдон эсгэж эмгний чин гэрэл чигтгэн эрвэхи андуурхыг атархан үзнэм эсгэл халуун сэтгэлийн хомроос чиний эрхийг зүудлэн харуулдаж энлэнгийнхэн аглаг дөргөс цэцгийг тарж зүрхнийхэн цусаар бордном намар цагийн бутунгүй тэнгэрд халтар галууд эргцэн зэлэлээд навчис хийсгэж сочин өндивос тэнгэрийн нулмс зүрхийг онон эрмэг хөх тэнгэрээс чиний эрх зүгийг сүслэн харахад энэ хэдвээ дурлын салих ягаарх чимсний үнэрийг тэн сэрлийг өдөн этгээд нэгэн бодол сэтгэлийн галбир таасан бүлэг дарсыг алтанхан шумуул мэт чинг нүүлэн эргээд ирн химэн итгэж ил суудгийг чимэн харин яат чиг мэдхэв дээ. Залуу яруу найрагч Жамбалд орж таныг урьж байна. 9-р сарын 1-н суралшлах. Намааг тоохгүй байхаас чи нэмэдэг. Намар сургуйдаан ирэхгүй бол өгүүлдэг. Ододыг чимхэж шөнийн гүн суухад окторгуйн тойрог татаж гэрэл зураа сундаг. Хизээ хонь нь үгүй болохоос ус эмээдэг. Хин нэг нь ганцаардах бий гэж зовдог. Өрөөс нь далавч та том саар шүү. Өвлчөө бараадад ирэхэд чамайг сандаг. Ургаж дэлгэрэн нүдэн дөртгөөс ч нэмэдэг. Улдсан адуу шиг зориггүй болчоод чамд очихоос халгадаг. Дөлн дөлн явсаар шатаж дуусах сэтгэлийн минь бамбар. Дөхөн очвол унтарчих вэ гэхээс бүрэх нэмэдгээ. Борооны тогтоол дэгүр том цүнхнүүд үсрээд л. 9-р сарын 1-нд шавартай гутал ээжийн минь зэмлэг сонсогдон. Халуун төөнт л алгадах огтын жижигхэн алганаас хайр мэдрэгдэн. Гизгнээс нь татаж уйлуулсан охид одоо гэргий болоод үрсэн дагуулх нь тогрон сөрөхтэй адилаа.
Завсралгааны дараах анир чимээгүй тэнхимд заавал чамтай үлдээд юу ч ярихгүй суух юмсан хайрын үгээ одоо л би хадаасны үзүүрээр сургачийн ширэн дээр сэлчхэд л ирэх юмсан. Одоо та бүхний өмнө ган хүрлийг өрж байна. Чинийх уруул тэврэлтэнд би зүүрмэг бүүрмэг уруулт чинь би зүгийн шиг шунаж ирвэх шиг эргэлддэг зүрживэлсэн загас шиг чиний уруул зовлон шиг гашуун жаргал шиг амт та ханамгийн мартамгийн уруулт чинь би хүсэл шиг буцалж хясал шиг бачуурдаг хатаж ганддаггүй навч шиг чиний уруул халгаа шиг халуун аршаан шиг өвдөстэй үүмэг бүүмэг уруулт чинь би үүр шиг туяарч үдс шиг амьрлдаг сарнам бутны өргөс шиг чиний уруул сансан сэтгэлийн минь хэлбэртэй шархалсан зүрхний минь өнгөтэй итгэлийг минь төөнөж сэтгэлийг минь сэргээсэн инхри дотнохон дэврэлт чинь миний жаргал илүү юу ч хүсэмгүй эдрээт амьдралаас ангид бүхнийг орлом чиний минь тэврэлтээ тэнгэрийн салхи шиг эрх дураараан тэврэлт үхнэн чамдам би үгий тэмдэгрэх үүрийн туяа шиг тэврэлт үхнэн над дан чи билэглэж заар дивэн жаргалыг тайзнаа урж байна. Одоо л нуур тэгд ундаасаа царцаж орчлонд хин нэгэн одох өдрөө мэдэрч байгаа. Одоо л модод орилж хашиграад уйлж байгаа. Модтын дэргэд навчсан. Чихээ дараад хевтэж байгаа. Харцнаас минь тасарсан хідэн тооны навч. Хайрлсан хүний минь тоо юм. Оромжиндөө ороод гархаа мэдэхгүй зожиг ганцаардмал байх. Жинхэнэ амьдрал юм. Огт танихгүй хүмүүс зүрхийг минь зүсгээр өнгөрснийг тэрсээр наашилж явна. Өд болоод хийсчихсэн цаг хугацаа өртсийг минь задлахаар ирж явна. Одоо л нуур тэг дундаасаа зарцаж окторгуйд шувууд үүл болон тогтож байна. Буцах цагч нь намар билээ. Булбраа уруулч нь бусдын хүлээ. Манай яруу найрагчдаас 3 хүн ижилхэн оноо авсан учраас алтан хуйг дархан өвсгөл ган хөрөл 3-ын оноо тэнцсэн учраас энэ 3-ыг дахиж шүлгийн уншиж шинээр оноо тавина. Оноо тэнцсэн 3 яруу найрагчийн хайдаг хагалахаар ихэнд залуу яруу найрагч ган хөрөл өөрийнхөө шүлгийн урам хэлэх. Чиний гэзэг үс шиг би хөвөлцөх давлгаа мэт үсийг ч нэлбэг хэлгэж хөл алдан далаад шунгах сарн шиг аяглахад моддын түмэн навчис шиг гэзгэн задгаалж мөргөлийн сүм шиг сэтгэл энийг шүүлж хэлээ. Шүнийн харанхуй үсний ч өнгөтөө сүлэлдэж шүрс салдсан хорууны минь хээ гизгэнд чин оргнотой. Ододын бороо шиг үснийхэн ширхэг бүрээр чи намайг гизгдээгүй бол одоо би чинь юмдаа чамайга ингэдлэн санан дуулах үлээ хайрт минь. Тайрч орхих гизэг шиг тааламжаар тааламжгүй болсон чиний хүслэн сэтгэл шиг тасарч унах ширхэг үс шиг бүх бүхнийг чин тэн үл анзаарагдах миний хяслан хайр шиг орчлонгоос буцлаач ургасаар л байх үс шиг октоос чамайг мартахгүй миний чинхүү бодол шиг он жилүүдийг чинийхэн гизэг үс шиг оюун бодолдоо дээдлэн ургуулсаар л унахсаар л явна. Залуу яруу найрагч
алтан хуйгийг үрж байна. Борооны чихтэй адилхан чиний үнэр сэтгэлийг минь өөртөө цонх шиг татдаг. Болжмрууд нойтон далавчаараа дусал хэрчин нисэх шиг бодол бүрээ уран суух үед чиний тухай дурсамжууд амилдаг. Одоо надад үлдсэн ганц хайрцаг энжуур огтд үнссэн шүлгийн мөрүүдээс ч үнтэй санагдах эл хүлхэн гудамжаар ус туучин алхахгүй амар амгалан ганцаардлыг мэдэрнэм харанхуйн тухай цог шиг төсөөллийг минь гартаа атгаад хаа нэгтээ гүйж яваа жаахан минь үзэгслэн гоо дотор ч уй гуниг нуугддаг үүлс сэмэрхийг хараад л салхинд дургүй хүрдэг хагцалд цоо дөрүүлсэн шүнийг цолмон од сорох мөчд харцны чин хүүхэн хараа томрохыг үзээд худлаа гэдгийг нь мэдсэн хавирган цаан нэг зүйл хатгуултан өвдөж жигүүр минь хугарахад халуун цусаа асгаруулан байж өлмийд чин унаад хайртай гэж хэлсэн даанч бидний хин хиндэн дарвуулт хөлөг шиг бардам зан заяасан эрхэмсэг зан үзэгслэн гоочин хүртэл эхлээсээ холдож чадаагүй төгсгөл байсныг ухаарсан. Залуу яруу найрагч дархан хөсөглийг өрж байна. Ман дундаас ус руу бууж яваа согоонд хайртай. Магад түүнийг утаж суугаа анчндаж хайртай. Амин хайртай үрсэд ижээхээр амьсгалаа түгжин нүдэ айнаад гохоод ордогч эдхийн хүслээс ангид түүний ийм тавиланд нь хайртай. Үүр цүүрээр гол дээр суугч өвгөн загасчинд хайртай. Өгөөшн дотор үхэл буй гэдгийг мэддэгч өөрөөч дийлдгүй сонивч зантай загсан хайртай. Хоёр биенийхээ амьдралыг сонирхолтой болгосондоо харамсдгүй тэдэнд хайртай. Хачин дотноор хараад инээмсэглдэг түүндээ хайртай. Харлган нэгэн шиг үргэлж цаас тэмтэрч суудаг өөртөө хайртай. Нооглох цаасыг минь зэхэж өгөөд гайхамшгийг хүлээгч найдварыг нь алдахгүй гэж мэрийгч хоёрыг дэрэгдээс нь хараад тоглож сууснаа дэр шиддэг үрстэй ч бас хайртай. Нэгэн үеийн их сайхан авьяастай залуучууд гарч ирж байгаа юм байна гэж бол бодогдож суулаа. Тэгээд шүлгийг бол шүүхэд тунгаахад их хэцүү байлаа. 20 удаагийн хайрын шүлгийн цагаан бол яруу найргийн наадмын алтан цомын эзэн тун удахгүй тодрох гэж байна. Энэ цомын эзэн хэн байх вэ? Хамтдаа харцгаая. Цагаан уул яруу найргийн наадамд 19 хүн тэргуун байр эзэлж цагаан уул цомын эзнэр тодорсон байдаг. Тэгвэл өнөөдөр бид бүхэн 20 дахь цагаан уулын эзнийг тодруулахад бэлэн болоод байна. Ингээд Тайз нам цагаан уул яруу найргийн наадмын ерөнхий шүүгчээр ажилласан Монголын зохиогч дивлийн шагналт шидэг бүтээлийн алтан уд наадмын шагналт Содном Бэл таныг урьж байна. Ер нь энэ яруу найрагч энэ шүүгдэх биш л дээ. Энэ бол мэдрэмжийн, ухаарлын их олон тийм чадвар шаарддаг зүйл юм. Манай залуучууд бол их сайн шүлгэжд бас юм байна, их ойролцоод байна. Энэ бол бас энэ яруу найргийн наадмын чанар чансааг бас илтгэж байгаа зүйл гэж ингэж бодож байна. Шүүгчдийн нэгдсэн үнэлгээгээр шилдэг 6 оролцогчоос тусгай байрт дэвээ жаргал маань орсон байна. Монголын зохиогч дивлийн шагналт яруу найрагч Монголын зохиогч дивлийн бодлого зохицуулалтын албаны дарга бүр шагналыг гардуулж байна. За сүүлийн шатанд үлдсэн 6 залуу яруу найрагчаас ганцаархнаа эмхтэй шалгаж үлдсэн. А энэ наадамд анхудаага оролцож байгаа. Тэгээд сэтгэгдэл гэвэл үнэхээр баяртай байна. Үнсэн шүлгийнхаа тухай ямар шүлгүүд уншсан бэ? А нэргүй шүлгнүүд уншсан. Өөрийнхөө мэдрэмжээрээ бичсэн. Энэ л тэр хүн зориулсан чин сэтгэлийн тийм шүлгнүүдэл уншсан. Сэтгэгдэл гэвэл үнэхээр баяртай байна. За ингээд 5 дугаар барийн эзнэр очир төмөр таашаал гарсан байна. Баяр хүргэе. Уулын аймгийн 9 болог сумаас бүрдсэн ирж оролцсон Сүхбаатарын очир төмөр. Хүнийг одоо хөгшрүүлдэггүй наадам тэгж боддог. Тэгээ тийм учраас би одоо өдий одоо 40 насныхаа өндөрлөг дээр энэ яруу найрагийн наадмыг зорж ирсэн. Тэгээ одоо их сайхан наадам боллоо. Үнэхээр сайхан олон сайхан эртэ бэрта залуучуудаа яруу найргийн наадамд нэгэн нэвжэн дээр өршөллөө. Тэгээд энэ бол их сайхан юм гэж бодож байна. Тэгээд би
энэ их баяртай сайхан наадамдаа оролцоод ингээд арьсантай маш их баяртай байна. 4-р байрын шагналыг гардууч өгнө хэмээн 2001 оны шилдэг оролцогч Ганзул таныг урьж байна. За сэрүүдийн нэрмжит шагналт залуу яруу найрагч Жамбал дорж 4-р байрын шагналыг хүртэж байна. Танд амжилт төсөй, баяр хүргэе. Өөрийн гэсэн өнгө аястаа ахуулаг гэдэг сэтгэлгээний ийм шүлгүүдэд уншсан. Тэгээд хайр гэдэг бол мөнхийн сэдв. Рамио Жулета тэгэл бас ихлүүлээд л тийм ээ. Хайр гэдэг бол мөнхийн сэдв. Энэ их мөнхийн сэдв донд галтай байж өөрийнхөө зүрх сэтгэлээ үнэнчээр навч үлдэж түүнийгээ цэвэр яруу найраг болгож бишиж байгаа. Тэр миний хайр бол агу юм аа. Тийм болохоор би өнөөдөр ингээд баяр эцэлээ. Баяртай байна. За 3-р байрын шагналыг ардуулж өгнө хэмээн 2009 оны тэргүүн байрын шагналт яруу найрагч Ууган Баяр таныг урьж байна. Сагаан уул 2018 яруу найргийн наадмын 3-р байрын эзэн Дархан Хөмсгөлөө тань баяр хүргэе. За 2-р байрын шагналыг хамгийн отгон 2017 оны Сагаан уулын эзэн Ган Тулаг танаар гардуулсан. Наадмын 2-р байрын шагналыг за Ган Хүрэл хүртлээ танд баяр хүргэе. Сагаан залуучуудаа шүлгээ уншиж уралцсандаа бас таатай байна. Цаашид бол эндээс улам олон сайхан харин шүлэг ундарч оргилж энэ наадмаас урам дэм авч олон хүн оролцоосоо гэж бодчих. Цагаан уул яруу найргийн наадмын маань тэргүүн барийг одоо та бүхэндээ танилцуулъя. Энэ залуу яруу найрагч бол Алтан Хуйг юм а. Танд баяр хүргэе. Балдоржийн Алтан Хуйг 20 удаага зохион байгуулагдаж байгаа хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадмын тэргүүн барийн эзэн тодорлоо. За баяр хүргэе. За баярлалаа. Сэтгэлээ хуалцахгүй хэд удаага энэ яруу найргийн наадмд орж байна? Ер нь оюутан багта нэлээд орж исэн. Аа тэгээд нодлын үнжүүд өржин жил ороод 2-р байр эзэлж исэн. Тэгээд энэ жил ороод энэ сайхан наадмын шагналын эзэн боллоо. Тэгээд баярлалаа. За маш олон гайхамшигтай сайхан яруу найрагчид бол одоо энэ яруу найргийн наадмыг төрүүлсэн байгаа. Тэр яруу найрагчдээ одоо залуу үеийн түүчээ болж энэ бас цагаан уул яруу найргийн наадмын алтан цомын эзэн боллоо шүү дээ. Тэгэхээр энэ бас нэг бодлын бас хариуцлага, нэг бодлын бас их урам зориг болж байгаа гэж бодож байна. Аа тэгдгүй яг уу энд бас аюур зам үлзий төгсгээд тий Арлааны Эрдэнэ очир гээд маш олон сайхан гайхалтай яруу найрагчид энэ наадмын бас эзэн болж исэн. Тэгээд тийм ч учраас би тэдний шүлгийг сонсож дуурайж тий тэднэрээс би ингээд урам зориг ирч хүч авдаг байсан учраас би бас энэ сайхан наадмын эзэн болох юмсан, энэ цомыг гартаа өрх гинсэн гэж аявих хүсдэг байсан. Тэгээд тэр хүслээ өнөөдөр биелүүллээ. Тэгээд бас цаашдаа тий надад маш том урам болж байна. Цаашдаа илүү олон юм хийн яруу найрагаас гадна бас хүрнэл зохиол тий утга зохиол судлал шүүмж гээд бичгийн бүх төрлийн л олон зүйлээр би өөрөө цааш өөрийгөө хөгжүүлнэ гэж бодож байгаа. Баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Танд бас амжилт хүсье. Аа баярлалаа. 20 удаа зохион байгуулагдсан хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадмын энхүү тэргүүн эзэн тодорч за 20 удаага зохион байгуулагдж байгаа хайрын шүлгийн цагаан уул шүлгээ сонсон олон уран бүтээлчдийн гараа энхүү дахин эхлэж байна. Дараа жилийн хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадмаар эргэн уулзтлаа. Төр баяртай үзэгчтэй.